Дижитал эрхний бизнес эрхлэгч энтерпренерүүдэд зориулсан Бизнес.мн подкаст. Бизнес.мн подкаст. Сонсогчдоо Бизнес.мн подкастын маань ээлжид дугаар эхэлж байна. За бид энэ удаагийнхаа дугаараар бизнес эрхлэгч танд хэрэгтэй мэдээлэл, за шинэ нэр томьёо, хөтөлбөр гээд олон зүйлийн талаар ярих чинь. За тодруулж хэлэх юм бол Отгонбаттай захиралтайгаа хамт яг одоо та бүхэндээ бизнесийн тэсвэрлэлт гэсэн сэдвийн тухай ярилцах байна. За тэгээд яагаад энэ сэдвийн талаар ярилцах гэж байна гэхээр 4-р сарын 11-ээс эхлээд 1 сарын хугацаанд бизнесийн тэсвэрлэлтэнд тань хэрэгтэй мэдээлэл зөвлөгөө өгөхөөр сургагч багш нар маань 8 илтгэгч нар маань бүтэн 1 сарын турш танд онлайн сургалтыг одоо өгөхөөр бэлтгэж байгаа битгэж. За тэгээ энэ хүрээндээ яг одоо бизнес эрхлэгч сонсогч тандаа зориулаад яг энэ бизнесийн тэсвэрлэлт гэдэг юу юм бэ? Яагаад одоо энэ хүн манай бүтэн сар болох гэж байгаа энэ хөтөлбөр тамрагдах систем бэ гэдэг талаар ярих гэж байна. За сайн байна уу Томас гэрлээ. За сайн байна уу? Сайн байна уу? Та бүхэнд өдрийн мэнд төргий. Мөн подкаст хүлээн авч сонсож байгаа Бизнес.мн болон дижитал хар хормын байнгын сонсогч нартай, өөрийгөө хөгжүүлэгч менежерүүдтэй, бизнесээ удирдагч хүмүүстэй бас өдрийн мэнд төргий. За сая би бизнесийн тэсвэрлэлт гэдэг нэр томьёоны тухай халтхан яриад өнгөрчлөө те. Энэ яг юу юм бэ? Одоо яг энэ үсээд байгаа нөхцөл байдалд бизнес эрхлэгч нарт маань энэ нэр томьёо яагаад хэрэгтэй вэ? Яагаад ойлгох ёстой вэ гэдгээс яриагаа эхлэе. За тэгэхээр бизнес resilience буюу бизнесийн тэсвэрлэлтийн чанарын тухай сүүлийн одоо үед бизнесийн байгууллагуудад бол бас нэлээд хүчтэй ярьдаг болсон юм нэр томьёо л доо. За энэ бидний хамтран зохион байгуулж байгаа энэ хөтөлбөрийн хувьд гэвэл цаг үеийн нөхцөл байдал маань өөрөө энэ COVID-19 вирус за түүний улбаагаар бизнесийн байгууллагууд болоод ер нь бүхий л төвшөнд улс орны төвшөнд ч гэсэн хөл хорой тогтоож байна. Үүнтэй холбоотойгоор яг энэ бизнесийн resilience буюу бизнесийн тэсвэрлэлтийн чанар гэдэг энэ агуулгыг бас бид нэр ярьж ойлгож за энэ дотор багтдаг зарим юмнуудын чадах ятахын хэрэгээрээ мэдлэгээ хуваалцаж за мөн энэ дээрээсээ суралцаж энэ болон дараагийн ижил төстэй нөхцөл байдлуудад бас бэлтгэлтэй байх ийм хэрэгцээ шаардлага гарч ийн л да. Тэгээд Монгол даатган компани за ОБЗЕРВ Консалтинг мөн дижитал харин Бизнес.мн энэ гурван байгууллага хамтраад энэ бизнес тэсвэрлэлтийн чанар гэдэг ойлголтын сэдв агуулгатай уялдуулаад мөн цаг үеийн нөхцөл байдалтай холбогдуулаад ийм хөтөлбөрийг санаачлаад ингээд сарын хугацаанд 4 сарын 11-ээс эхлээд ингээд явуулахар төлөвлөд байж байна. Яг энэ бизнесийн тэсвэрлэлтийн чанар гэж юу гэлээд байна вэ? За бизнесийн тэсвэрлэлтийн чанар гэдэг энэ нэр томьёог бол мэдээж олон янзын байдлаар тодорхойлж байгаа. Гэхдээ одоо хамгийн энгийнээр тодорхойлох юм бол бизнесийг одоо зогсоох хэмжээний үйл явдал гаднаас болон одоо дотроос шинжтэйгээр тийм ээ байгууллагын дотоодоос болон эсвэл одоо гадны хүчин зүйлийн шинжтэйгээр бизнесийн үйл ажиллагааг зогсоох эсвэл одоо саад тотхор учруулах хэмжээний ийм үйл явдал болсон тохиолдолд бизнесээ хэрхэн яаж чааш нь зогсоохгүйгээр авч явах тэсэн үлдэх тухай ойлголтыг бизнесийн тэсвэрлэлтийн чанар гэж ингэж томьёолоод байна. Бизнес resilience гэдэг. За та бидний одоо менежментийн чиглэлээр бол бас нэлээд даган дуурайх гэдэг юм эсвэл иш татаж ярьдаг McKinsey хүртэл энэ дээр бол өөрийн тодорхойлолтыг гаргасан байдаг. Тэгээ McKinsey-гийн тодорхойлолт бол мөн л саяны тодорхойлолт. Бас энд зүгээр сонирн болгоод хэлэхэд 2012 онд энэ бизнесийн тасралтгүй чанартай холбоотой олон улсын стандарт хүртэл гарсан байдаг. Тэгэхээр энэ бол өөрөөр хэлбэл эн чинь өөрөө аль хэдийн бизнесийн салшгүй нэг хэсэг болчиход байна л та тийм ээ. Бизнесүүд бол одоо Монголд бол бид нар бол ингээд нэг Монголдо бизнес явуулдаг үйл ажиллагаатай компаниудаа л боддог болохоос биш олон улсад аваад үзвэл олон улсад ингээд глобал хэмжээнд дэлхийн улс орнуудад дайнтайд улс орнууд ч бизнес нь явж байгаа газар байгаа. Эсвэл одоо айгүй том шинжлэх ухааны ололт амжилт болж байгаа газар ч бизнес нь явж байгаа
эсвэл одоо юу гэдэг байгалийн том гамшиг болж байгаа, цунами болж байгаа газар ч гэл бизнес нь явж байгаа, үер болж байгаа газар бизнес нь явж байгаа том глобал байгууллагууд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бизнесийн тэсвэрлэлт чанар гэдгийн хүрээнд одоо бид юу гэж ойлгох ёстой болж таарж байна гэхлээр манай бизнесийг зогсоох эсвэл гацаах эсвэл ямар ч хэлсэн хэвийн үйл ажиллагааг нь алдагдуулах хэмжээний томоохон ивент томоохон одоо тийм тохиолдол болсон тохиолдолд бизнесийг хэрхэн яаж зогсоохгүйгээр цааш нь хэвийн байдлаар тасралтгүй үргэлжлүүлэх тухай тэр менежментийг л байгууллагад бий болгох ойлголтыг хэлээд байна. За энэ бол өөрөө дотроо бол бас ахаад 5 том тулгуур хүчин зүйлээс бүрдэж байна. 5 том тулгуур хүчээ одоо ойлголтоос бизнесийн resilience гэдэг энэ нэр одоо ойлголт бүрдэж байна. За энэ 5-ыг дурдвал эхнийх нь бол мэдээж тэр бизнесийн тасралтгүй байдлыг хангах тухай ойлголт. Ямар нэгэн томоохон үйл явдал боллоо. Тэгвэл түүнийг одоо түүнээс хамаарах болон хамаарахгүйгээр бизнесийг тасалдуулахгүйгээр авч явах тухай ойлголт багтаж байна. Хоёрдугаарт нь за гамшиг юм уу томоохон нөхцөл явдал тохиолдлоо, үйл явдал боллоо. Тэгвэл гатсан юм уу эсвэл тэр нөлөөнд орсон бизнесийг сэргийн босгох асуудал бас яригдж байна. За үүнийг бол disaster recovery гэж нэрлэдэг юм тийм ээ. Disaster recovery гэдэг энэ ойлголт бол багтаж байна. За 3 дахь хүчин зүйл нь бол мэдээллийн аюулгүй байдалтай холбогдож гарч ирж байгаа data protection. Датагаа хадгалж авч үлдэх, датагаа хамгаалах, датан дээр гарсан асуудлыг одоо менежмент хийж шийдвэрлэх, мэдээллийн аюулгүй байдал. За тэр дотроо data protection орж ийн. 3 дахь нь тийм ээ. За 4 дахь нь бол business impact analysis буюу бизнесийн нөлөөллийн байдлын шинжилгээ гэдэг зүйл бас энэ дотор орж явж байна. За өөрөөр хэлбэл бизнесийн нөлөөллийн шинжилгээ бол бүх юмний л эхлэл байна л да. Өөрөөр хэлбэл ямар том гамшиг, ямар том үйл явдал манай бизнест зогсох хэмжээний нөлөөллийг учруулж болох вэ гэдгийг тодорхойлж гаргаж ирэх тэр шинжилгээний ажлыг бол бизнес импакт буюу бизнест нөлөөлөх хүчин зүйлсийн шинжилгээ гэж ингэж нэрлэж байна. За 5 дахь нь бол өмнө бас бид энэ сэдвээр ярьжсэн санагдаж байна. Compliance буюу нийцэл. Тэгэхээр аж ахуйн нэгж байгууллага бизнес явуулахдаа маш олон хуулийн, нийгмийн, улс орны, засгийн газрын эсвэл бүр дэлхийн хэмжээнд үүрэг хүлээж ямар нэгэн байдлаар үүрэг хариуцлага одоо хүлээж ажиллаж байгаа байгаль орчны байдаг юм уу, хуулийн байдаг юм уу, эсвэл нийгмийн байдаг юм уу, эсвэл татвар төлөөсний байдаг юм уу, Монголд ашигт малтмалын бизнес эрхлэх юм бол одоо ашигт малтмалын нөөц ашигласны татвар гэл. Тэгэхээр энэ compliance буюу нийцлийн асуудал өөрөө бол бас нэлээд том эрсдлийг бий болгох магадлалтай гэж ингэж харж байгаа. Тэгэхээр ийм 5 хүчин зүйл орсон энэ 5 хүчин зүйлээс бүрдэх тэр менежментийг бизнесийн тэсвэрлэлтийн чанар гэж ингэж томьёолоод байна дэлхийн нийтэд. Та сая нөгөө ярианыхаа ихэнд хэлсэн бизнесийн тэсвэрлэлтийн чанар гэхээр бизнесийн үйл ажиллагааг зогсоох юм уу те ямар нэгэн хор хохирол учруулах тийм хэмжээний үйл явдал болсон тохиолдолд гэх тэр нь гадаад болон дотоод гэж хэлсэндээ те энэ хоёр гадаад дотоод гэдгийг жишээн дээр тайлбарлаж хэлвэл тий тэр тусмаа дотоод гэдэг нь илүү сонирхолтой. Тий одоо дөнгөж сая болж байгаа нэг жишээ байна л да. Тэр яг бидний хүрээнд одоо манай үйл ажиллагаатай холбоотой бидний одоо клиентийн мэдэх тойрох хүрээнд жишээ нь зочдын бизнес эрхэлдэг нэг байгууллага байна. Тэднийх бол харуул хамгаалалтын үйлчлэгээ мэргэжлийн одоо эрх бүхий гэрээт харуул хамгаалалтын байгууллагаас авдаг. Гэтэл тухайн харуул хамгаалалтын үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагын тухайн өдөр гарч исэн ажилтан зочдын одоо хянах камерт бичигдсэн дүрсийг ашиглаад үйлчлүүлэгчийг шантаачлах оролдлого явуулсан байна л да. Хамтарч ажилладаг харуул хамгаалалтын байгууллага. Өөрөөр хэлбэл манайх зочдууд тэгтэл бид нар харуул хамгаалтын нэг мэргэжлийн гэрээт харуул хамгаалтын компаниар гүйцэтгүүлж штэ төлбөрийн төлөөд. Тэгтэл тэнд ажилладаг нэг харуул хамгаалтын ажилтан нь камерын одоо бичлэгийг хувийн зорилгоор хүнийг шантаажлж мөнгө нэхэхэд ажилласан байна. За. Ийм кейс, ийм тохиол гарсан байна. Тэгээ энэ яагаад бидний ярьж байгаа өнөөдрийн энэ сэдвтэй холбогдож чинь гэхлээр мэдээж бол одоо зочдын камерт үйлдсэн дүрс бол тэр хүний одоо юу гэдэг гэр бүлийн харилцаанаас гадуурхал харилцааг л бичигдсэн байна л да. Тэгээ тэрийг нь ашиглаж одоо ийм бичлэгч нь байна.
тэдэн сая төгрөг өг тэгэхгүй бол би энэ чинь зарлан нөрлөн гэсэн асуудал гарч. За энэ бол мэдээж цаад хүн бол олны танил хүн байсан. Тэгээд асуудлыг одоо айлуулах хурдан турхаал шийдвэрлэхийг л бодно штэ. Тэгээд өнгөрсөн хэрэг л дээ. Гэхдээ эргээгээд зочдуудлын бизнест бол энэ яагаад нөлөөлж чинь гэхлээр эдний энэ ажилтнууд чинь нөгөө бичлэгийг ингэж харж сууж байгаа л энэ бичлэгээр ингээ хүн шантаачлаад ах юм байна гэдэг хэдий баг хүрээнд ч гэсэн энэ ингээд асар хурдцтай тархчихж байгаа. Яг зорилттой зах зээлийнх нь хүрээнд бүлэгт хүрээнд. Тэгснээрээ тэр байгууллагын одоо ингээд доктортой үйл ажиллагаа асар одоо доголдож байгаа. Өөрөөр хэлбэл яг ийм онцгой хүмүүс тийм одоо хязгаарлагдмал хүрээнд ажилдаг бизнес байсныг тийм маш одоо бид нар цаад хүнийг бол өмөрөөгүй шүү дээ. Энд яг л бизнесийн л асуудал ярьж байгаа. Тэгэхээр тэгээд тэр нь ингээд тараад тэгээд энэ асуудлыг яг хязгаарлагдмал байдаг үйлчлүүлэгч нь мэдсэн учраас дахиад тэр байгууллагаар бол үйлчлүүлэхийг хэн ч хүсэхгүй. Тэгээд тэр байгууллагын бизнес бол нэлээд доголдолтой ингээд болчихж байгаа жишээ нь. Энэ бол зүгээр энгийн нэг жижиг жишээ тийм ээ. За яг үүнтэй адилаар магадгүй бид нар одоо хэрэглэгчийн мэдээллийг авч тэн дээр боловсруулалт хийдэг одоо магадгүй одоо манай банкныхан байна, харилцаа холбооны компаниуд бүгдээрээ байна, даатгалынхан байна, банк бусууд байна. Бүгд хэрэглэгчийн мэдээллийн системийг одоо системээр авдаг. За энэ дээр одоо үндэслэж дараагийнхаа бүтээгдэхүүнийг өгдөг одоо даатгал байлаа гэж бодоход чинь энэ хүн өмнө ямар кейс дээр гаргаж ирсэн гэдэг нөгөө нөхөн олгоор юм уу эсвэл нөгөө даатгалын хур хамжийн тооцоолдог. Хэрэг бид тэр мэдээллийг алдах юм бол бид нар яг үүндээ юу ч хийж чадахгүй. Мянган ажилтнтай байгаад, мянган оффистай байгаад бид нар датагүйгээр юу ч хийж чадахгүй. Систем дээрх бүх мэдээллийг алдах юм бол бид юу ч хийж чадахгүй хэмжээнд очино. Тэгэхээр энэ мэтийн дотоод шинжтэй үйл ажиллагаанууд энэ нь юу ч байж болох гэж штэ. Одоо магадгүй ажилтны буруутай үйлдэлээс юм уу эсвэл эс үйлдэлээс болоод тохиосон ийм тохиолдол манай бизнесийг бол нэлээд ийм ганхуулчихж байгаа байхгүй. За гадаад хүчин зүйлээс аваад үзвэл одоо энэ сонгодог утгаараа энэ корона болж штэ. Корона болж байна тийм ээ. Одоо бид нар сургалтын байгууллага бид нар бол 20 онд маш олон сургалтуудыг төлөвлөсөн байсан. Маш олон үйл ажиллагааг бол төлөвлөсөн байсан. Тэгтэл энэ цар тахлын улмаас бүх одоо цугларалтын шинжтэй, хурлын уулзалтын шинжтэй үйл ажиллагааг зогсоосноор манай үйл ажиллагаанууд одоо тэр төлөвлөгдсөн сургалтын шинжтэй үйл ажиллагаанууд бол явах бололцоогүй болж байна. 20 оны төлөвлөгөө 19 оны эцэст гарч исэн хэмжээгээр явах ямар ч боломжгүй болж байна. Тэгэхээр энэ бол нэг талаасаа бол биднэрт бол гадаад хүчин зүйлээр манай бизнест бол асар их хэмжээний нөлөөлөл ороод ирж байгаа. Одоо энэ хэлний сургалтын байгууллагууд байна. Одоо компьютер хөгжим юу заадаг энэ кино театр байна. Эдгээр бүгдээрээ л ийм байдалд орж байгаа фитнесүүд байна тийм ээ. Тэгтэл тэд нар чинь асар том талбай түрээсэлдэг. Түрээсийн зардал нь зогсохгүй. Хэрэг та санаж байгаа бол нөгөө зүү ажиллуулдаг тийм амтны хүрээлэн ажиллуулдаг бизнесийнхэн тусламж хүсээд нийгэмд хандаж ирсэн шүү дээ. Тэгээ энэ бол бас л одоо энэ бизнес резилиенс гэдэг сэдвийн хүрээнд л болж байгаа нэг ийм тохиол. Тий, ийм тохиол. Тэгэхээр энэ тохиолдож болох нөхцөл байдлуудыг бид нар бизнес импакт анализийн хүрээнд шинжилж гаргаж ирээд тэрнээс урьдчилан сэргийлэх юм уу эсвэл тэрийг тойрон гарах эсвэл аваад туулаад хохирол багтаагаар даваад гарах тэр бэлтгэл ажлуудыг урьдчилсан байдлаар бэлэн байдлыг хангаж ажиллаж явахыг л тийм бизнесийн тэсвэрлэлтийн хүрээнд хийгдэж байгаа одоо менежментүүд. Тэгэхээр бизнесийн тэсвэрлэлт бол өөрөө ийм одоо үндсэн санаа буюу концепц том ойлголт дотор нь 5-6 ийм ойлголт багтаж явж байгаа. Тийм. Түрүүн би бас уучлаарай нэг зүйл дутуу хэлсэн байна. Supply chain бас нэг хүрээлэлт нь орж явдаг. Supply chain буюу нийлүүлэлтийн гинжин хэлхээ. Түрүүний миний зочдуудлын одоо жишээ бол яг нийлүүлэлтийн гинжин хэлхэн дээр гарчиж байгаа асуудал байгаа байхгүй юу? Ханган нийлүүлэгч юм уу эсвэл манай процессыг гүйцэтгэдэг туслан гүйцэтгэгчийн зүгээс гаргасан үйлдэл нь манад нөлөөлчихөж байгаа байхгүй юу? Тийм. Одоо яг нийлүүлэлтийн гинжин хэлхэнээс болоод саний одоо зочид буудлын үйл ажиллагаанд доголцсон байна шүү дээ. Хэрвээ тэр одоо нөгөөний бизнесийн байгууллага яг энэхүү нөгөө нэг 6 чанарыг бүгднгийн компанийн үйл ажиллагаанд нэвтрүүлээд стандартжуулсан байвал ийм асуудал гарахгүй байх гэсэн магадлал өндөр үү? Тэгэлгүй яах вэ? Тийм. Одоо жишээлбэл одоо энэ хамгийн сүүлийн нөгөө нийлүүлэлтийн гинжин хэлхэн дээр асуудал үүссэн болоод саний одоо бизнесийн байгууллага хариуцлага ингээд тооцоолчод байна шүү дээ тий. За тэнгууд тэр хүн одоо нийлүүлэлтийн гинжин хэлхээгээ яатсан байвал энэ ингээд асуудал үүсэхгүй байх байсан бол
За би энэ дээр бас нэг сонирхолтой жишээ хэлье. Бидний хамтарч ажилладаг Германы нэг байгууллага байдаг. Тэгээд тэр байгууллага маань өөрөө яг энэ чиглэлээр бас консалтинг үзүүлдэг, зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг. Тэгээд тэдний хамгийн одоо сүүлийн клиент буюу хамгийн сүүлийн прожект нь одоо манайхны хамгийн сайн мэдих хөл бөмбөгийн Баярн Мюнхен клуб. За манайхан бол мэдж байгаа Баярн хөл бөмбөгийн клуб юу хийдэг юм бэ? За тэд нар бол асар том facility буюу байгууламжийг эзэмшдэг. За тэндээ хөл бөмбөгийн тэмцээн уралдаан зохион байгуулдаг. Маш олон хүнийг нэг дор хүлээн авч цуглуулдаг. За хөл бөмбөгийн баг бүрэлдэхүүнээ маш олон газар руу онгоцоор, галт тэргээр, метрогоор, машинаар тэсвэрлэлтийг гүйцэтгэж байгаа. Тэр хүмүүст орж ирж байгаа одоо хоол хүнс, витамин, хувц сугаалга одоо өөр юу гэдэг маш олон сервисийг ажиллуулж байгаа. Хөл бөмбөг зохион байгуулах үед асар олон хүний нэг дор бөөгнөрж байгаа учраас аюулгүй байдал, safety, security-г бүгдийг хангаж байгаа. Тэгэхээр тэр байгууллага өөрөөр хэлбэл Баярн Мюнхен юу хэрэгжүүлсэн бэ гэхлээр Баярн Мюнхен supply chain management гэдэг зүйлийг хэрэгжүүлсэн. Ханган нийлүүлэгчээс манай бизнест нөлөөлж болох эрсдэл аюулуудыг тодорхойлоод тэрийгэ удирдах менежментийг хэрэгжүүлэхийг л хэлээд байгаа байхгүй юу? Битэр бол томьёолоод шууд томоор нь яриад байна шүү дээ. Энэний цаан чинь хамгийн урдаар хийгдэх ажил нь бол бизнес импакт анализ. Өөрөөр хэлбэл харуул хамгаалалтын компаниас манай бизнест яаж нөлөөлж болох вэ гэдгийг тодорхойлох ажлыг хийж байгаа байхгүй юу? Тэгтэл биднэрт хоол хүнс нийлүүлдэг компаниас ямар нөлөөлөл учруулж болох юм? За магадгүй хоол хүнс нөлөөлдөг компанид маань хүнсний аюулгүй байдлын асуудал гараад ч юм уу эсвэл стандартын асуудал гараад бүтээгдэхүүний эсвэл одоо муудсан барьсан хордсон юм гарчвал бид нар маш түргэн хугацаанд өөр нэг ханган нийлүүлэгчийг хүнсээр олж чадхаар байвал энэ импакт нь бараг байхгүй байхгүй. Тэгтэл тийм боломжгүй гэж бодъё. Жишээ нь одоо маш хурдан солих боломжгүй. Тэгтэл тэр компани дээр хоол хүнсний бохирдлын эсвэл одоо хортой эсвэл одоо өөр юу байдгийг асуудал гарчих юм бол манай хөл бөмбөгийн тамирчдад эргээд бидний нэр хүндэнд асар том асуудал болж байгаа байхгүй. Төрөний тодорхойлолтын дээр бид ингэж тодорхойлсон шүү дээ. Бизнес резилиенс буюу тэсвэрлэлтийн чанар гэдэг бол гадаад болон дотоод хүчин зүйлийн улмаас бизнесийн үйл ажиллагааг тасалдуулах юм уу эсвэл хэвийн явуулах боломжгүй болох хэмжээний нөлөөлөл үйл ажиллагаа бол нэр хүндэд шүү. Нэр хүндэд учруулах тэр зүйлийг тэсвэрлэн гарч чадах, урьдчилан хараад тэсвэрлэн гарч чадах, даваад гарч чадах, туулаад гарч чадах, сэргийлээд гарч чадах тэр чанарыг бизнесийн тэсвэрлэлтийн чанар гэж нэрлэдэг байгаа. Тэ. Бүх хүчин зүйлээс шалтгааллах эрсдлүүдэл тооцох хэрэгтэй тийм. Одоо тэр нөгөө эрсдлээ тооцохдоо түрүүний таны хэлсэн тэр 6 хүчин зүйл дээр тулгуурлаж тийм. Тэгжээж л одоо яах нь штэ. За тэгвэл одоо яг Монголын бизнес эрхлэгчдэд дотроос нь үүсэх тийм одоо бизнесийн байгууллагын зогсоох юм хараахан гараагүй байна. Одоо гараагүй за гарсан ч гэсэн нийтэд нь гараагүй л юм л да тий. Нийтэд нь гарч байгаа юм нь бол бид нар мэдэхгүй. Тэгвэл гэхдээ одоо ингээ харахад нөгөө гадны хүчин зүйлээс шалтгаалаад бизнесийн бүхий л байгууллагуудын үйл ажиллагаа зогсон байдалд орж ийн хэцүүдж ийн гэд хүн болгон л яриад байгаа. Яг энэ үед яах ёстой вэ? Одоо яг энэ 6 хүчин зүйл байгаа штэ. Энэ 6-аг зургууланг нь хэрэгжүүлсэн байх ёстой юм уу? Эсвэл яг эндээс онцлоод нэг нь хэрэгжүүлсэн байхад гайгүй даваад өнгөрчихөө. Таны энийг яривал том юм болох байх. Айгуу том юм бол өөрөөр хэлбэл би энэ зургуулангийг бүгдийг бас мэдэхгүй. Би бас ид шидэн биш одоо ингээд энэ нөхцөл байдал миний хувьд бас анхных одоо яг энэ короногийн шинжтэй үйл ажиллагаа бол тий. Гэхдээ нэг юмыг би бол мэдэж байна. Тэр нь юу гэхлээр манай ялангуяа энэ томоохон бизнесийг удирдах яваа. Томоохон гэдэгт би бол 300-аас дээш хүнтэйгээд ярьчээ. 300-аас доош хүнтэйг бол одоо жижиг тоохгүй орхиж байгаа юм биш шүү. Зүгээр илүү нөгөө импакт нь буюу нөлөөлөл нь их гэдэг утгаар нь. Яагаад тэгэхээр 300-аас дээш хүнтэй компани дээр хүн халсан ч олон хүн ажиллаас салагдана. Одоо нэрийг хэлхээ байли тийм ээ. Энэ коронавирусээс холбоотойгоор компаниуд ажиллаа одоо ингээд зарим нь хүмүүсээ цомготгож гин. Нэлээд олон хүнийг цомготгож байгаа компани ингээд дуулдаж гин тийм ээ. Тэгэхээр тэр мэдээд хэлж байгаа зүйл нь юу вэ гэхлээр манай 300-аас дээш хүнтэй компаниг удирдан чиглүүлж яваа хөрөнгө оруулагч нар болоод SEO төвшөнд гүйцэтгэх удирдах төвшөнд ажиллаж байгаа ажилтнууд, менежерүүд, захирлууд бизнесийн резилиенс гэдэг энэ ойлголтыг урдаар судлаад энэ дотор юу багтдаг вэ гэдгийг мэдэх хэрэгтэй байна. Нэгдүгээрт. Одоо өөрөөр хэлбэл та надаас нэгэнт бид юу хийх хэрэгтэй байна вэ гэж асуусан учраас бид энийг нэр томьёог нь ядаж мэдэх хэрэгтэй байна. Бизнесийн тэсвэрлэлтийн чанар гэдэг нэг юм байна. Энийг судлая. Энийний цаана юу байдаг?
Энэний цаана чи эрсдлийн удирдлага байдаг юм байна. Энэний цаана бизнесийн тасралтгүй байдал байдаг юм байна. Энэний цаана одоо disaster recovery буюу одоо гамшигыг сэргээн босголт, бизнесийг сэргээн босголт гэдэг юм байдаг юм байна. Энэний цаана supply chain байдаг юм байна. Энийг ойлгох явдал. За тэгээд хэрэг чаддагсан бол business impact analysis одоо tool байгаа. Энэ төлийг судлаад өөрийнхөө бизнесийг ямар хүчин зүйлээс хамгийн их хамаарч эрсдэлтэй буюу одоо зогсох нөхцөл байдалд хүрч болохоор байна гэдэг шинжилгээ хийж үзэх хэрэгтэй. Business impact analysis. Тэгэхээр ОБЗЕРВ Консалтингийн хувьд энэ сервисыг санал болгодог. Энэ өөрөө эрсдлийн одоо үнэлгээтэй нэг тал одоо өөрөөр хэлбэл зоосны хоёр тал болж явдаг ийм ойлголттой. Бизнесийн импакт анализ гэдэг бол Ингэснээрийн удирдагч нар буюу хөрөнгө оруулагч нар гүйцэтгэх захирлуудаа манай бизнес бол ийм асуудлаас болж нэлээд хохиролтой, хүнд байдалтай магадгүй одоо даван туулах нэлээд бэрхшээлтэй асуудлуудаа тулгарч болох нь байна гэдгээ урьдчилж харж болж байгаа. За тэгээд дараа нь тэрийг харцсан хойно ямар шийдвэр гаргах нь менежерүүдийн үүрэг шүү дээ, ажил шүү дээ. Тэгэхээр би бол тэгжил хэлмээр байна. Одоо учиргүй та ингээ бүгдийн судал гэж бол хүнд ч хэлж чадахгүй. Бизнес импакт анализ гэдэг зүйлийг өөрсдөө болон чадах ятгаараа хийж үзэх хэрэгтэй байна. Хийж үзэх хүн байхгүй бол мэдлэг ур чадвар байхгүй бол судлаад энийг бас дуулцсан, сонсцсон, зах тухайн гадралцсан байх хэрэгтэй байна. Ингээд хийх юм бол бид нар өөрөөр хэлбэл асуудлаад системтэйгээр хараад эхлэх болцоонд гараад ирнэ. Тэгээд үүнээс цааш бол менежерүүд хийх ёстой юм аа мэдэх бах уу. Яг ингээд сонсонгууд сонсогчид маань маш олон асуултууд гарч ирж байгаа х тий. За би эхлээд яг энэ бизнесийн одоо энэ чанарыгаа би мэдээд авчия. Тэгээ 6 хүчин зүйлээ мэдээд авчия. За тэгээд би одоо яг яах вэ? Манай бизнес ч одоо ингэдэг одоо яг ийм асуудал үүсчээд ингээд ингээд маш олон асуултууд гарч ирж байгаа гэж бодож байна. Тэр бүх асуултанд нь хариулахыг хүсвч одоо бит хоёр энд яриад та хэдий одоо барахгүй хариултыг чинь сонсож чадахгүй. Тийм учраас одоо би яг энэ подкастыг сонсож байгаа бизнесийн удирдлага хүн та 4 сарын 11-ээс эхлэх энэ онлайн сургалтанд хамрагдаасаа гэж хэлмээр энэ. Тэгвэл яг та хүссэн асуултаа манай одоо энд чинь 8 илтгэгч орж байгаа тийм 8 илтгэгч нараас асуун. За хинхэн орж байгааг хинхэн ямар сэдвээр ярихыг тайлбарлаж өгье те. Тэгээ яг тохирох одоо яг энэ асуудал маань энэ илтгэгчл хариулж чадна гэсэн дээр нас бүртгүүлэх боломжтой шүү дээ тий яг үнэ тий. Тэгэхээр түрүүний хэлсэнчлэн энэ коронавирусын улмаас бизнесийн болоод ер нь бүх төвшөнд хөл хорио тогтоож үйл ажиллагаа хэвийн явагдах боломжгүй болсон энэ цаг үеийн нөхцөл байдалтай уялдуулаад ОБЗЕРВ Консалтинг зөвлөхүүлчлийн байгууллагаас санаачлаад дижитал хар хорон Монгол даатгал компани дэмжиж хамтраад бид нар энэ бизнесийн resilience буюу бизнесийн тэсвэрлэх чанар гэдэг энэ малгай сэдвийн дор 8 сэдвээр одоо цоврал вебинар ингэж явуулах гэж байна. За энэ 8 сэдв бол наймуула сая манай хөтлөгч сэтгүүлчийн хэлж байгаачлан бизнесийн одоо тэсвэрлэх чанартай ямар нэг сэжмээрээ холбоотой байгаа. Огт холбоогүй сэдв нэгийнх нь ч байхгүй. За 4 сарын 11-ээс эхлэхээр байгаа. За эхний сэдэв бол бизнесийн тасралтгүй байдлын талаарх олон улсын стандарт, түүн дотор багтдаг менежментийн арга төлөвүүд. За тэр байгууллагын хэрхэн хэрэгжилж болох вэ гэдэг энэ сэдвтэй холбоотойгоор байгаа. За бид нар бүгд дан 19 цагаас байгаа тийм ээ. Оройн 19 цагаас яг энэ студиэсээ ингээд шууд вебинар хэлбэрээр хүрээд явнаа. За хоёр дахь сэдэв бол 4 сарын 13-нд байгаа. За энэ сэдвэр бол IT zone компани одоо охин компани болох Монгол Service and Support гэдэг компани байдаг. Энэ компаниг гүйцэтгэх захирал CEO Жавхлан орчин үеийн ажлын байрандах шилжилт буюу одоо remote office гэж ярьж штэ тий зайнаас ажиллах. Одоо Google юу гэдэг вэ? Манай нийт ажилтнуудын хэдэн хувийн нөлөө 50-аас дээш хувь нь бараг зайнаас ажилтгаа энэ төр гэдээ ярьж идэг. Зайнаас ажиллах манайд ч гэсэн сүүлийн үед энэ коронавигоор бол энэ асар нэмэгдлээ штэ. Одоо бараг дадал болчихлоо тий дадал болчихлоо. Сураад эхэлж штэ. Тэгэхээр яг энэ сэдвэр байгаа. Remote office одоо зайнаас ажиллах энэ ажлын байрны шилжилт үүн дээр бас онлайн шийдлүүд байна. Одоо бид нар зарим нь одоо Zoom энтер гэж ашиглаад явж явах шиг байна. Бидний мэдэхгүй өчнөө олон гоё шийдлүүд байгаа бах цаана. Тэгэхээр энэ шийдлүүдийн талаар, энэ боломжуудын талаар, энэ шилжилт, энэ өөрчлөлтийн талаар Жавхлан захирал ярилцсан. 4 сарын 13-нд байгаа. Тий. За 4 сарын 15-нд бол
эрсдлийн удирдлага байгаа. За энэ бол асар чухал сэдв. Ер нь эрсдэл гэдэг зүйлийг зөв ойлгож зөв удирдах нь бол өнөөдрийн бизнест бол их чухал болоод байна. Бид нар эрсдэл гэхээр хадны мангаа гэж ойлгодог. Энэ ойлголтоос салах хэрэгтэй. За яг энэ чиглэлээр бол манай хамтран зохион байгуулагч Монгол даатгал компани. За Монгол даатгал компани гүйцэтгэх захирлын хамгаалан эрсдлийн удирдлага, эрсдлийг удирдан давах одоо тэр стратеги тактикууд. За мөн одоо эрсдлийн удирдлагын хүрээнд бол заавал цаана даатгал яригдчихэдэг. Тэгэхээр энэ даатгалын бүтээгдэхүүнүүд одоо даатгалын компаниуд бол за тэр дундаа Монгол даатгал компани бол салбарын одоо хамгийн том компани. Даатгалын маш олон бүтээгдэхүүнүүдийг бизнес эрхлэгч нарт хувийн одоо бизнесийн янз бүрийн төвшингүүдэд санал болгож байна. За энэ талаараа ярихаар байгаа. Тэгэхээр бизнесийн удирдлагч нар маань энд ороод яг одоо Монгол даатгалын гүйцэтгэх захиралтай вебинараар оролцоод өөрийнхөө одоо компанид тулгарч байгаа бэрхшээл түүнийг даван гаргахад даатгалын компани ямар саппорт үзүүлж хамтарч ажиллаж байгаа талаар мэдлэгийг аваасаа гэж ингэж хүсэж байна. Тэгээд бас нөгөө нэг тухайн одоо юуныхаа олон жил ингэж явсан нууц нь мэдээж тактик байгаа штэ тий. Яг тэр нууцаас хэлэх бах тий энэ хамгаалалтын захирал. Тийм тэрийг бол одоо манай вебинарт орж байгаа хүмүүс л шийдэх бах. Тий. Вебинар маань бол маш тийм интерактив байдлаар явдаг штэ. Тий. Өмнө оролцож хүмүүс мэдчихэж байгаа тий. Тий, оролцож хүмүүс мэдчихэж байгаа. Яг бодит кейсээ асуугаад бодит кейсээ ярилцаа тэр хүний одоо туршлага мэдлэгийг одоо аваад ингээд богино хугацаанд бол их бүтээмжтэй явдаг юм арга хэмжээ. За дараагийн сэдэв бол 4 сарын 17-нд байгаа. ОБЗЕРВ Консалтинг гэдэг энэ шинэ харьцангуй шинээр байгуулагдсан бас маш одоо ухаалаг модельтэй юм байгууллага. Энэ бол бизнесийн байгууллагын одоо колл центр буюу одоо дуудлагын төвийн үйлчлэгийг аутсорсинг хийдэг ийм чиглэлтэй компани. Тэгээ энэ компани үүсгэн байгуулагч менежментийн зөвлөх Саран Туяа оролцсон. Борлуулалтын процесст мэдээллийн технологийн шийдлийг ашиглах нь гэдэг сэдвээр. Өөрөөр хэлбэл яг энэ цаг үед бол маш олон процесс автоматжиж байна. Мэдээллийн технологи дээр суурилж эхэлж байна. Гэхдээ энийг дагаад цаана дахиад эрсдэл байгаа. Өөрөөр хэлбэл түрүүний битэрийн ярьдаг нэг data protection, data хамгаалалт. За тэр сэдэв бол 4 сарын 20-нд нь байж байгаа. Мэдээллийн аюулгүй байдал ба data хамгаалалт гэдэг. Манайхаас одоо бусад улс орн за яг ер нь Европын одоо өндөр хөгжилтэй гэдэг юм уу улс орнууд бол data protection-ыг бол маш чухалд авч үзээд энэ дээр бол маш олон ийм чанга regulation зохицуулалт төрийн зохицуулалтын бодлого механизмуудыг бий болгосон байдаг. Манайд бол харьцангуй бага л да. Тий. За энэ сэдвээр бол 4 сарын 20-нд мэдээллийн аюулгүй байдлын чиглэлээр зөвлөх үйлчилгээ үзүүлж ажилладаг Тэнгис гэдэг мэргэжилтэд оролцсон. Менежментийн зөвлөх. За 4 сарын 22-нд бол Монголын сэтгэл зүйс сэтгэц хэмжлийн үндэсний хүрээлэнгийн үүсгэн байгуулагч доктор Жавзан оролцож яг энэ коронавирусын дэгдэлттэй холбоотойгоор нийгэмд хүмүүсийн одоо нийгмийг нийтийг хамарсан нийтлэг стресс бухимдлын асуудал бий болсон байна. Тэгэхээр энэ олон нийтийг хамарсан нийтлэг шинжтэй хэв шинжийн ийм стрессийн үед хүмүүс бид арай одоо өөрөөр боддог сэтгэдэг хүмүүс нь ямархуу байх ёстой юм бэ? Нийгмийн стрессийг хөөргөн дэвргээд байх юм уу? Эсвэл тэрийг сөрөн зогсож нийгмийг илүү одоо уужуу амгалан болгоход манлайлах үүрэг гүйцэтгэх гэх юм уу? Нийгмийн стрессийн хэв шинжүүд бизнест болоод одоо олон одоо тэр нийгмийн оролцогч талуудад ямар байдлаар сөрөг нөлөө үзүүлдэг юм бэ гэдэг энэ талаар ярилцсан. Энэ бол бас их чухал сэдэв. Яг энийг бизнес резилиенс гэдэг энэ сэдэв рүү татаад оролцуулаад ирвэ гэхлээр энэ коронавирустэй холбоотой нийгэмд бий болсон энэ нэг одоо хэсэг зуурын би бол хэсэг зуурын л гэж бодож ин л да итгэж байна. Хөл хорио энэ нэг ийм удаашрал, саарал, энэ нэг бууралт маань хүмүүсийн амьдралд шууд нөлөөлчихөж байгаа байхгүй юу? Орлогод нь нөлөөлчихөж байна, ажилд нь нөлөөлчихөж байна, богинохон хугацаанд өмнө байгаа. Тэгээд хамгийн одоо муухай юм нь гэхлээр эн чинь өөрөө тодорхойгүй байгаа даа. Хизээ дуусах нь яах нь энэний дараа юу болох нь бас тодорхойгүй. Тэгэхээр энэ бол хүмүүст зүг зүгээр хэвийн гормоор амьдрдагаас өөр сэтгэл зүг бий болгоод хүмүүсийн бохимдол чинь төрөөд тэгээд ингээд янз бүрийн үзэгдлүүд гараад байна шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлд ярилцахаар байгаа. За 4 сарын 22-нд энэ сэдэв бол ингээд явах нэ. За 4 сарын 24-нд менежментийн зөвлөх Саран цэцэг, за дижитал хар хорим платформын менежер Үнэн Бат нар оролцоод
хямралын үед бизнесийн байгууллагууд ингээд үйл ажиллагаагаа багасгаад ажилтнуудаа одоо ингээд чөлөө мөлөө олгоод ингээд энэ гадагшаа чиглэсэн буюу яг нөгөө хэрэглэгчтэй харилцдаг үйл ажиллагаанд багассан байгаа энэ зүйлийг эсрэгээр нь боломж болгож ашиглая гэдэг сэдвээр. Тухайлбал энэ хоёр маань мэргэжилтэн маань юу ярих вэ гэхлээр 15 16 онуудад бид бас Монгол улсад тодорхой хэмжээнд эдийн засгийн хямрал болсон. За энэ үед бол зарим аж ахуйн нэгжүүд бол ажилтнуудаа маш их сургаж хөгжүүлэх чиглэлд бол нэлээд ажиллаж амжилт болоод 17 18 онд эдийн засаг эргээд сэргийх үед тэр 15 16 онд сургаж исэн үйл ажиллагаа нь нөгөө процессыг амжилттай хэрэгжүүлэх хийж чадахгүй байсан юм а хийх юм болцоог олгоод амжилтыг илүү хурдан сэргээн босч исэн тохиолдол байгаа. Тэгэхээр хямралын зогсонг байдлыг байгууллагын хүний нөөцийн хөгжил ба хувь хүний нөхцөлд зориулах цаг болгож ашиглах нь гэдэг энэ сэдвээр ярилцсан. Одоо та бидний хурж байгаа подкаст хурж байгаа дижитал хар хормын энэ системч гэсэн хүн хизээл бол хизээ өөрийнхөө хэрэгтэй сэдвээр бас нэлээд инфлюенсер төвчний хүмүүсийн тэ ингээд коннектд болоод мэдлэгийн мэдээллийн туршлагын солилцох болцоог олгож шít. Яг үүнтэй адилаар дижитал хар хорм ямар боломж олгоод байгаа юм. За энэ цаг хугацааг байгууллагын хүний нөөцийн удирдлагыг хариуцж байгаа менежерүүд яаж ашиглуул зүйтэй юм бэ? Зүгээр цалингийн одоо хамгийн бага төвшнгөөр доод хэмжээгээр цалинжуулчаа тэгээ сул зогсоогоод ах юм уу? Эсвэл өөр менежмент байгаа мó энэ талаар ярилцах. Хямралыг боломж руу болгох. Тий. За дараагийн сэдв буюу одоо 8 дахь сэдв маань. За энэ мөн хүний нөөцтэй холбогдож байгаа орчин үеийн хүний нөөцийн менежментэд орж буй өөрчлөлтүүд машин ба хиймэл ухаан хүний эсрэг. Тэгэхээр дээгүүр илтгэгч нь менежментийн зөвлөх онон саран цэцэг гэж хоёр мэргэжилтэн байгаа. За ОБЗЕРВ Консалтингийн зөвлөх үйлчлэлийн байгууллагын яг хүний нөөц энэ чиглэлийг хариуцсан мэргэжилтнүүд зөвлөхүүд. Тэгэхээр бид нар дээр нэг юм ярьсан байж байгаа. Орчин үеийн ажлын байрны шилжилт, remote office гэдэг жавхлан захирлын. Дараа нь саран туяа мэргэжил захирлын борлуулалтын процессд мэдээллийн технологи ба мэдээллийн технологиг ашиглах нь гэдэг. Өөрөөр хэлбэл хүн биш системээр хийлэгдэх болёо, систем рүү шилжээд штэ хар аяндаа энэ чинь зардлыг одоо багасгах, эсвэл одоо процессыг хурцсах үүднээс дэлхийн нийтээр л ийм том шилжилт болж байна. Хиймэл оюун ухаан гүйцэтгэдэг ажлууд бий болж байна. 10 жилийн дараа нөхцөл байдал яаж хувирахыг бид нар мэдэхгүй. За Жакма хэлэхдээ бол маш олон ажлын байр бол хиймэл оюун ухаанаар солигдно гэдгийг бол хэлсэн байж байгаа жишээ нэ. Тэгэхээр нэрээ энэ хиймэл оюун ухаан хүнийг орлох гэдэг юм уу? За орлуул хаана нь орлох юм? Хиймэл оюун ухаанаар орлогдохгүй хүний чанар байгаа мó? Хүний чадвар байгаа мó? За үнэхээр хиймэл оюун ухаан хүнийг орлох хэмжээнд ирж байгаа юм бол бид нар машинуудтай өрсөлдөхийн тулд өөрсдөө бид нар одоо ямар ур чадвараа хөгжүүлэх ёстой? Гэх мэтийн энэ сэдвүүдээр ярилцах 8 дугаар. Хамгийн сүүлийнх. Хизээ болох лээ? Энэ 4 сарын 27-нд байгаа. Мөн л 19 цагаас. За ийм хөтөлбөрүүд гарсан. За тэгээд энэ хөтөлбөр маань зөвхөн эдгээр 8 илтгэлээр бас хязгаарлагдахгүй, вебинараар бас хязгаарлагдахгүй. Одоогор бол яг өдөр нь товлогдоогүй байна. Яг энэ сэдвээр ярьдаг, энэ сэдвээр судалдаг мэргэжилтэн, олон нийтийн байгууллагын төлөөлөл, төр засгийн байгууллага, ялангуяа одоо сангийн яамч гэдэг ч юм уу ийм холбогдох байгууллагуудын төлөөллийг оролцуулсан зургтын шууд нэвтрүүлэг бас хэлэлцүүлэг маягийн явах бах. Гэхдээ бид нар яг форматыг нь одоогор яг ярилцж байна. Өөрөөр хэлбэл нэг удаагийн зургтын шууд нэвтрүүлэг илүү үр дүнтэй юу? Эсвэл одоо 2 3 цоврал хэлбэрээр явуулаад тэрийг одоо монтажлж эдитэд дараа нь зургатаар юм уу бус цугаар нэвтрүүлэх нь дээр үү гэдэг дээр ярьж байгаа. Гэхдээ аль нэг хэлбэрээр явна. За 3 дахь нь бол энэ бүгдийн дараа 5 дугаар сарда юм уу эсвэл одоо 6 дугаар сард амнуулаад Монгол даатган, дижитал хар хором, ОБЗЕРВ Консалтинг гэсэн энэ 3 байгууллагын зүгээс саяны ярьсан хүмүүсийн одоо оролцсон сэдвүүдийн хүрээнд цоврал контент зөвлөмжүүдийг бий болгоод бэлтгээд гэсэн үг. Тэгээд манай вебинарт бүртгэж орсон хүмүүс рүү имэйлээр нь болон одоо ямар сувгаар орж ирсэн тэрүүгээр нь өгнө. Оролцогч нартаа өнгөө өгнө гэсэн. Нэг удаа сансаад өнгөрөх биш тийм ээ. Өнгөрөх биш. Иймэрхүү хэлбэрийн компанид ажил байгаа юм. Тэгээ бид нар бол энийг бол компанид ажил гэж нэрлэж байгаа. 3 тал хамтар зохион байгуулж байгаа.
Оролцож байгаа улсуудын хувьд ч гэсэн та бол харж байна ингээд нэлээд олон чиглэлийн, олон талын, олон салбарын мэргэжилтнүүд орсон ийм ажил. Тэгээд зөвхөн нэг вебинар хийх биш, тэрний хойноос цуврал зөвлөмжүүдийг бэлтгээд нийтэд биш. Олон нийтэд биш ингээд яг тэр зорилттой хүмүүс рүүгээ. Угаасаа энэ арга хэмжээг бид нар бол яг олон нийтийн болно гэж бол нэг бодохгүй байгаа. Яг сонсъё гэсэн хүмүүс л тодорхой сэдвээ барьж ав сонсох байх гэж ингэж бодож байгаа. Ингээд яагаад яг энэ сэдвээр бүтэн сарын турш бизнесийн удирдлага хүмүүст зориулаад онлайн вебинар за тэгээд үүгээр зогсохгүй цаашлаад контент энэ төр бэлдэж өгөхөр болсон юм бэ. Танай байгууллагчдаас хэцүү үе байгаа шүү дээ. Хэцүү үе тулгарч байгаа зү дээ. Тэгэхээр яг нөгөө сайлаа бэлтгэхэр саваа бэлтгэдэг шиг л ойлголт л доо. Энэ түрүүн би хэлсэн энэ одоо хар хонгийн дэвлэлт хизээ нэг өдөр зогсно. Тэр үед бид нар бол одоо бизнесээ эхлүүлэх, үргэлжлүүлэх болцоотой байх хэвээр. Тэгэхээр энэ үйл ажиллагаа ч гэсэн манай хувьд бизнес continuity management тий. Бид нар яг тэр хүрээнд л хийж байгаа. Манай хувьд энэ бизнесийн тэсвэрлэлтийн чанар. Хар хонгийн дэвлэлт зогсоод коронавирусын дэгдэл зогсоод үйл ажиллагаа эхлэх үед бид нар бизнес импакт анализаар эсвэл бизнес continuity management-ээр сургалт явуулдаг шүү, зөвлөгөө үйлчлэгээ өгдөг шүү. Хүмүүс энэ ойлголтыг авцсан байх нь л бидний гол хүлээлт. Ийм учраас бид нар энэ рүү цаг хугацаагаа зориулж одоо бас тодорхой хэмжээгээр төсөв мөнгөө зориулж хүн хөлс хүчээ зориулж ингэж ажиллаж байгаа. За энийг хамтран зохион байгуулж байгаа манай нөгөө хоёр тал ч гэсэн яг адилхан. Тийм. Дижитал хар хоримж гэсэн ямар гоё боломжийг би хамгийн ихний подкастн дээр хэлжсэн санагдаж байна. Энд чинь ямар гоё юм бэ? Бүр гараа сунгах шаардлагагүйгээр чихрүү амруу нүд рүү бүгдээрээ ороод ирж штэ гэд те. Ийм гоё ийм систем хийцэн байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүс энийг одоо мэддэг байх хэрэгтэй, ашигладаг байх хэрэгтэй. Тийм энэ чинь одоо ингээд сар болгон фи төлөөд байх асуудал биш шүү дээ. Яг өөрийн хэрэгтэй гэсэн ганц сэдвээ барьж аваад нэг удаа сонсчих асуудал. Нэг удаа сонссон бол дараа нь одоо ахаад сонсыг бол дараагийнх нь одоо яадгийн тэгээ сонсох асуудал. Тийм. Эсвэл дахиж холбогдоод тий хүссэн зүйлээ асуугаад зөвлөгөөг авчвал. Ийм л зорилгоор бид нар одоо санаа сэтгэл нийлээд ярилцж байгаа. Тэгээ энэ бас нэг өдөр л шийдэгдсэн асуудал биш л дээ. Энэ чинь одоо нэлээ бас хугацаа дамжиж тал талаасаа ярилцаж энийг одоо хэрхэн хийх үү, яаж зохион байгуулах уу, хин оролцох уу гэж ингээд бүгдээрээ нийлж бултаараа ярилцж байгаад шийдсэн л юм асуудал байна. Тэгээ цаг үеийн хувьд бас их холбогдож байна л да. Яг энэ коронавирус чинь бизнесийн резилиенсийг тестлэх одоо яалтчгүй юм кейс болчихж байгаа. За энэний дараа эсвэл энэний үеэр одоо бид нар ингээл татварыг чөлөөлөдөг, одоо юу гэдгийг эсвэл одоо түрээсийн төлбөрийг чөлөөлөдөг, нөөтгөө болгодог гэхийн оронд эсвэл гэхийн хажуугаар эргээд нөгөө талдаа өөртөөс хамаарах юмаа судалж мэдээд өөртөөс хамаарах юмнаа хийж явах ёстой бизнесийн удирдлагууд бол тэгээ энэ хүрээнд л зохион байгуулж байгаа да. Одоо тэгээд сая ярианы дундуур сонсогчдод маань зөндөө асуулт гарсан баг. Тэгээ хоёлаа яг энэ нүунийг одоо бүтэн сарын турш ярих энэ сэдвээ хагасын танилцууллаа те. За ийм юм байдаг шүү, нэр том юм ийм юм байдаг шүү гэд ярьж дуусны дараа маш их асуултууд гарч ирсэн баг. За тэгээ тэр одоо танд үүссэн тэдгээр зүйлт чи яг одоо хариу хэлж угаасаа чадахгүй. Тийм учраас та бүхэн тэр одоо тэдгээр асуултуудаа бичиж аваад яг одоо эхлэх гэж байгаа энэ хөв компанид ажил маань оролцоосоо гэж хүсэж байна. За яг та одоо яг хоёулагийн яриаг сонсоод оролцохыг хүсэж байгаа хүнд зориулаад нэг зөвлөгөө хэлвэл юугаа бэлтцсэн байх ёстой вэ? Яах ёстой вэ? За эхний ээлжинд бол мэдээж энэ сэдвийн хүрээнд яригдах гэж байгаа эхний ажил бол энэ 8 цуврал вебинар юм байна. Тэгвэл энэ вебинараас аль нь би сонсвол надад хэрэгтэй мэдээлэл өгчих нь вэ гэдгийг нэрнээс нь болон танилцуулгаас нь хараасаа гэж бодож байна. За тэгээд энэ сонирхолтой сэдв байна. Энийг одоо сонсё гэж бодвол мэдээж одоо зар сурталчилгаа явж байгаа. Тэрний доор бүртгүүлэх холбоос хэрхэн яаж одоо оролцох бүх мэдээлэл нь явна. Товчхондоо бүхэнд хэлэхэд бол дижитал хар хормын суурьтай одоо энэ систем дээр суурилсан хэлбэрээр явна. Оролцогчд бол аль нэг семинарыг сонгоод хоёрыг одоо энэ 8-аас 8 үлэнгийн ч орох юм уу эсвэл 5-ын ч орох юм уу тэрийгээ сонгоод тэгэнгүүт одоо манай бүртгэлийн ажилтнууд дээр мэдээлэл нэрнэ. За та одоо энэ семинарт бүртгэлээ тэдэн сарын тэдний өдөр болноо гэд. За мэдээж эн чин цаана хүмүүс ажиллаж байгаа учраас
багахан хэмжээний төлбөрийг авч байгаа. Энэ чинь систем ажиллаж байгаа хүмүүс ажиллаж байгаа. Нэг семинар нь одоо 20,000 байгаа. Нэг хүний тий. За энэ төлбөрөө төлснөөр бол бүртгэл дижитал хар хорим дээр бол баталгаажнаа. За бүртгэлээ баталгаажуулсан хүмүүс бол тухайн сэдвийнхаа болох цагт нь одоо ухаан нь 4 сарын 13-нд орчин үеийн ажлын байрны шилжилт сэдвийг сонирхож байна гэвэл 4 сарын 13-ны орой 19 цагта тэр таны имэйлээр очих холбоосоор дараад вебинарт оролцоно гэдэг нь очиж чинь. Тэгэхээр тэр холбоосоор дараад одоо хангалттай хэмжээний хурдтай. За тэгээд одоо девайс одоо юу гэдэг интернет нь бол таблет, компьютер, гар утас энийгээ бэлтгээд тэгээд чихвчээс зүгээд ингээд байж яхтал болно доо. Тэгээд бас нэг одоо онцлог нь гэх юм бол хаанаас ч оролцож болно тийм. Хаанаас ч оролцож болно. Тэр нь бас маш том давуу тал болж байгаа тий. Та гэрийнхээ хувцтай байна уу? Усанд орж гин үү? Унтлагын хувцтай байна уу? Замдаа явж гин үү? Тий. Та зүгээр байгаа газраасаа л холбогдоход болно. Таны нөгөө дүрс энэ тэр харагдахгүй учраас санаа зовох юм байхгүй шүү гэдэг. Тэгээд бас яг энэ вебинаруудын хувьд гэвэл бүрэн бичлэг бол хийгдэхгүй. Нэг удаагийн шинжтэй явагдана. Өмнө нь бол бидний вебинарууд бол бүрэн бичлэг нь хийгдээд тэгээд нэлээд хугацааны дараа бол паблик байдлаар тавигдаад байсан шүү дээ. Тэгэхээр энэний хувьд бол тэхгүй бүрэн бичлэг хийгдэхгүй нэг удаагийн шинжтэй явагдана. Харин вебинарын үеэр яригдсан гол зүйлүүдийг одоо таймлоод гэдэг юм уу эсвэл одоо тэн дээрээс нь санаа авсан байдлаар одоо цуврал зөвлөмжүүдийг бэлтгээд дараагийн удаад нь оролцогч нартай бол хангана тий. Тийм болохоор нэг сонсоод өнгөрөхгүй дараа нь дахиад хараад уншаад сонирхоод явах боломжтой. Тэгвэл илүү нөгөө хүнд маань үлдэх бах тийм ээ. Тий, тэгэж бодож байна. За ингээд энэ удаагийн маань дугаарт ирсэнд танд маш их баярлалаа. Тэгээ айгу хэрэгтэй одоо зөвлөгөө өгөхөөс илүү хэрэгтэй мэдээлэл өгсөн. Тийм маш их баярлалаа танд. Ийм нэг арга хэмжээ болох гэж байгаа шүү. Сэдв нь ийм шүү. Дотор нь багтаж яригдах юмнууд ийм шүү. Зорж байгаа одоо энийг зориулах гэж байгаа хүмүүс нь бол бизнес удирдах яваа хүмүүс шүү. Тэгээ угаасаа бизнес.мн болон дижитал хар хорим ОБЗЕРВ Консалтинг байгууллагуудын одоо үндсэн одоо зорилго нь бол бизнес эрхлэгч удирдагч нарт илүү чиглэсэн бизнес зорилттой зах зээл нь тэд нар байдаг учраас энэ хүмүүстэй хандаж л ийм арга хэмжээ хийж байгаа да. Тий. Тэгээд оролцогч нар маань бизнесийн удирдагч нар маань энэ арга хэмжээнүүдэд идэвхтэй оролцохыг бас уриалъя. Тэгээд яг одоо та яахаа мэдэхгүй ч юм уу те эсвэл маш олон хүмүүсийн санал одоо мэдээллийг сонсоод толгойн иргэцэн би одоо яг яах вэ гэж өөрөөсөө асууж байгаа л яг энэхүү одоо ажил маань оролцож одоо хэрэгтэй зөвлөгөө мэдээлэл аваасаа гэж хүсэж байна. За ингээд подкастыг сонссонд баярлалаа. За баярлалаа. Дижитал эрхний бизнес эрхлэгч энтерпренерүүдэд зориулсан Бизнес.мн подкаст.